Баярлалаа. Юуны өмнө засгийн газрын мөрийн хөтөлбөрийг бүхэлд нь дэмжиж байгаа гэдгээ илэрхийлье. Эдийн засгийн бодлогын өрөөнд хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа 14 мега төслүүдийг хэрэгжүүлж чадах юм бол бид эдийн засгаа тэлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих, мөн жижиг дунд үйлдвэрлэл нь том үйлдвэрлэлтэйгээ хамтдаа кластераар хөгжих энэ боломжийг одоо бүрдүүлэх том одоо гарц гэж харж байна. Харин энэ 14 төслийг их ойлгомжтой тусгаж бүх төвшөнд ойлголтоо нэгтгэхгүй бол бас ойлголтын зүрх өсчихвэй гэж болгоомжлж байгаа. Тухайлх юм бол алтсын өршөөлөх үйлдвэр, ган төмөр сайдын хэлтгээр оюут толгойн төслийн хөрөнгө оруулалтаар санхүүжилтээр энэ одоо үйлдвэрийг барьхаар төлөвлөж байгаа бол энэ үйлдвэр өөрөө хаана баригдах юм, хизээ баригдах юм, ямар хүчин чадалтай байх юм гэдээ энэ бүх зүйлийг тодорхой болгомоор байна. Мөн засгийн байжмал хайлах боловсруулах үйлдвэрийн талаар бид бас нэг ойлголтын зөрүүтэй хаана байгаад байна бүх төвшөндөө. Тийм учраас энэ үйлдвэрийн техник эдийн засгийн үндэслэл өнөөдөр хийгдэж байгаа судалгааны талаар бүх төвшөндөө бас ойлголтоо нэгтгэмээр байна. Та бол одоо бүрэн хааны ордыг эрхэж болохгүй, за нөгөө талдаа бас ялангуяа энэ газрын засгийн үйлдвэртэй холбоотойгоор хүлээгдэх хэмжээний асуудлуудыг ярьж байна. Гэтэл өнөөдөр энэ мөрийн хөтөлбөрийн 10 тусцсан байгаа зэс боловсруулах үйлдвэрийн үр дүн дээр бол хүхрлэг хий биш элементийн хүхэр үйлдвэрлэхээр бүр тоо хэмжээгийн заажуу тусгацсан баг. Тэгэхээр элементийн хүхэр үйлдвэрлэнэ гэдэг бол технологийн хувьд энд фосфоритын орж шаардлагагүй маа. Энэ технологи нь өөр юм, элементийн хүхэр үйлдвэрлэх технологи нь. А хэрвээ хүхрийн хүчил үйлдвэрлэх юм бол биднэрт фосфоритын орж хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр бол эрдэнэ үйлдвэр яг энэ чиглэлээр тодорхой судалгаа шинжилгээний ажлуудыг гадны төвтний компаниудтай хамтарч хийгээд Монгол улсад байхгүй тэр нүүрсний хийгээр хүхрлэг хийг одоо холж сармагжуулж хүхрлэг хийнээс хүхрийн хүчил биш хүхрлэг одоо элементийн хүхр буюу нунтаг хүхр гаргах энэ лабораторийн туршилтын ажил нь амжилттай хэрэгжчихсэн явж байна. Үйлдвэрлэлийн туршилт хийгдээд явж байна. Энэ техник эдийн засгийн үндэслэл маань энэ одоо 18-т эрэмблэгдсэн төслийн ард байгаад байгаа тэзүүний тоонууд маань үндсэндээ элементийн хүр үйлдвэрлэхээр явж байгаа учраас фосфоритын ордын тухай энд дурдах эсгүм шүү гэдгийг би бас онцолж хэлмээр байна. Нөгөө талдаа газрын засгийн үйлдвэртэй зэс одоо хайлах үйлдвэр бол ерөөсөө хамааралгүй юм аа. Тийм учраас хэрвээ газрын засгийн үйлдвэр барьсны дараа засгийн байжмал хайлах боловсруулах үйлдвэрийн төсөл явна гэвэл энэ төсөл хэрэгжихгүй. Ёстой мөрөдлийн чагсалт болно. Тийм учраас та бид хаа хаанаа энэ ойлголтоо нэгтгэж бүх төвшөндөө адил мэдээлэлтэй байж ээж энэ том төслүүдэд бодлохоор хөдөлгөх тал дээр анхаарах хэрэгтэй байна шүү гэдгийг би бас онцолж хэлхийг хүсэж байгаа. Ер нь бол бид байршил дээр хугацаа алдах нь бидэнд бол ашиггүй байна гэж би харж байна. Яг гэвэл Эрдэнэтэд энэ засгийн байжмал хайлах боловсруулах үйлдвэрийг байлгах хэсэг талаар маш олон жил судалгаа хийсэн, маш олон жил ярьж байгаа. Яагаад өнөөдөр хэрэгжиж чадахгүй байсан гэвэл технологийн шийдэл байсан. Тэгвэл өнөөдөр технологийн шийдлээ гаргачлаа. Үйлдвэр технологийн паркийн хүрээнд энэ засгийн байжмал хайлах боловсруулах үйлдвэрийг барьж байгуулах бэлтгэл ажил бүрэн хангагдсан. Техник эдийн засгийн үндэслэл нь боловсруулагдсан, дэд өтцүүд нь хийгдсэн, энэ онд ихэнх нь ашиглалтанд ороод дуусна, эрчим хүчний асуудал үлдэж байгаа. Ийм нөхцөлд бид нар хамгийн хурдан одоо бэлтгэл хангацсан байгаа энэ үйлдвэрээ дэмжиж 2027 онд ашиглалтанд оруулаад авчих юм бол том төслөө хэрэгжүүлэх бас нэг гол одоо хөшүүрэг механизм болох юм шүү. Энэ нөхцөлд магадгүй оюутлагын зарим одоо баяжмлын зарим хэсгийг зөөвөрлөж одоо тэнд боловсруулах тухай асуудал ч яригдахыг үгүйсэхгүй юм ба. За газрын тос боловсруулах цогцолбрыг бас тусгасан байна. За энд бол бид түүхий эд болох түүхий нефтээр энэ газрын цэсний үйлдвэрээ хэрхэн хангах юм бэ гэдгийг одооноос бодох хэвээр. Өнөөдөр шугам хоолой дорнтоос дорногой руу татагдчихж байгаа. Гэтэл шугамаа татаад үйлдвэрээ барьчдаг нөгөө түүхийн нефтгүй байж байгаа ийм асуудал үүсэхгүй. Тийм учраас энэ төлөвлөж байгаа том төслүүдийнхаа түүхий эдэд онцгой анхаараа гэдгийг хэлэх гээ юм аа. За баярлалаа. За.